Хурлын дарга эрхэм гүшүүдээ Монгол Улсын засгийн газраас 2023 оны 6-р сарын 8-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын 2023 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн 7 хууль, 2 Монгол Улсын хурлын тогтоолын төслүүдийн хилц хэсэг асуудлыг төсвийн байнгаараа 2023 оны 6 сарын 14-ний өдрийн хуралдаанаар хэлэлцлээ. Хууль санаачлагчаас хүүхэд ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй иргэд төрийн албан хаагчдын орлогын баталгааг сайжруулах, иргэдийн амьдрах орчныг дээшлүүлэх, хотын төвжирлийг бууруулах чиглэлээр багц зарах хэмжээг авч хэрэгжүүлэх нь зүйтэй гэж үзэж холбогдох хууль тогтоолын төслүүдийг боловсруулжээ. Байнгын орооны хуралдаанаар хууль тогтоолын төслүүдийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн сандаг очир төрийн хэмнэлтийн хуульд оруулах өөрчлөлтөөр ямар боломж нөхцөлийг тусгасан тендерийн хууль батлагдах шатандаа орсон үед төсвийн тодтоглын төслийн хамт тендерийн хууль нь зохицуулаагүй харилцааг тусгахаар оруулж ирсэн талаар мөн төрийн хэмнэлтийн хуулийн хэрэгжилтэд холбогдуулан төрийн аудитын байгууллагаас ирүүлсэн акт зөрчлийн талаар улсын хурлын гишүүн дээд тогтох сүрэн төрийн албаны тухай хуулийн 23-р зүйлийг хөндөхгүйгээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудлыг шийдэх боломжтой эсэх мөн сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын хэрэглээний автомашины талаар улсын хурлын гишүүн Жэ Батчаргал өргөн мэдүүлсэн төрийн албаны хуулийн өөрчлөлтөд нийт ажиллах хүчинд эзлэх төрийн албан хаагчийн тоог 15%-аас ихгүй байхаар байна гэж тусгасан талаар тооцоо судалгаа хийсэн эсэх төрийн албан хаагчийн цалингийн нэмэгдэл хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн ажлын байраар хангах төвөн тавигдах шаардлагын талаар мөн хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг заавал хүсэлт гаргасан гэж тусгах нь хэр оновчтой эсэх талаар улсын хурлын гишүүн Арднасэд төрийн албаны бүтц зохион байгуулалтыг тогтургүй хурдан хугацаанд сольж байгаа нь төрийн албаны мэрэгсэн зарчимд хэрхэн нөлөөлөх талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Жэ Батчаргал төсвийн тодтоглын төслийн хамт өргөн мэдүүлсэн төрийн албаны тухай хуулийн өөрчлөлтийг нухацтай судалж тооцоо үндсэлтэйгээр дахин оруулж ирэх төрийн хэмнэлтийн хууль тусгасан байгууллагын үндсэн үйл ажиллагаатай холбоотой хөдөлмөр хамгааллын дүрм тувцыг хасснаар хэвийн үйл ажиллагаа алдагдах эрсдэл үүсгэхээс болгоомжлох хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг хүүхэд бүрд олгохоор төлөвлөж тодтогтол тусгасан тул хүсэлтээр гэдгийг хасах хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг төрийн албанд ажиллах боломжийг нэмэгдүүлэх зорилгоор агентлаг нь дэд даргатай байх зохицуулалт нь хөгжлийн бэрхшээлтэй иргэний асуудал нь бүрэн шийдэгдэхгүй болохыг анхаарах Монгол Улсын 24 оны төсвийн төслийг үр дүнд суурилсан төсвийн төлөвлөлтөд үндэслэн боловсруулж өргөн мэдүүлэх нь зүйтэй. Улсын хурлын гишүүн сандаг очир төсвийн тодтогдол нь цалин тэтгэвэр тэтгэмжийг нэмэгдүүлэхэд чиглэгдэж байгаа хэдий ч огт хамааралгүй тендерийн хуулийн өөрчлөлтийг оруулж ирж байгаа нь төрийн байгууллагууд хувийн хвшлээ дэмжих, хувийн хвшлийг шахан гаргахгүй гэх зарчимтай зөрчилдөж байгаа тул холбогдох хуулийн төслийг хэлцэх боломжгүй гэсэн саналуудыг хэлсэн болно. Байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх төрийн албаны тухай хуульд нэмэлт оруулах тухай төрийн хэмнэлтийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, төр хувийн хвшлийн түнжлэлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, харилцан холбооны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд болон тогтоолд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, тогтоолын хавсралтад өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын хурлын тогтоолын төслүүдийг үзэл оримтлын өрөөнд хэлэлцэхийг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Төрийн болон орон нутгийн өмчийн өрөнгөөр бараа ажиллуулах худалдан авах тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 64% саналаар үзэл оримтлыг дэмжих боломжгүй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын 2023 оны төсвийн тухай хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн хууль Монгол Улсын хурлын тогтоолын төслүүдийн хэлц хэсэг талаарх төсвийн байнгын орооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж гээд таахнаас үсэе.